Монцам агентлаг мэдээлж байна. Архангай аймагт үйлчилгээний нэгдсэн төвийг байгуулах, үйлчилгээ үзүүлэх ажилтнуудад зориулсан танилцуулах сургалтыг энэ сарын 12-ны өдөр зохион байгуулсан байна. Сумдад үйлчилгээний нэгдсэн төв ажиллаж эхэлснээр төрийн байгууллагын 81 төрлийн нэг шатлалт үйлчилгээ, 34 төрлийн олон шатлалт үйлчилгээг сум, орон нутгаасаа иргэн, хуулийн этгээдэд үзүүлэх боломж нөхцөл бүрдэжээ. Үйлчилгээний нэгдсэн төвөөр дамжуулан эхний шатанд төрийн 11 байгууллагын 54 төрлийн үйлчилгээг 5 сард багтааж нэвтрүүлэхээр харилцаа холбоо мэдээлэл технологийн газраас 3 ажлын хэсэг гарч 21 аймагт ажиллаж байна. Монгол Улсын Засгийн газрын 2019 оны төрийн үйлчилгээний талаар авах зарим арга хэмжээний тухай 149-р тогтоолоор иргэн хуулийн этгээдэд төрийн зарим үйлчилгээг цахим хэлбэрээр үзүүлэх үйлчилгээний нэгдсэн төвийг аймаг сумдад байгуулахар болсон юм. Үүнтэй холбогдуулан үйлчилгээний нэгдсэн төвийн үйл ажиллагааны журам Засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргын тушаалаар батлагдан ийхүү хэрэгжиж байна. Танилцуулах сургалтын үеэр аймаг сумын үйлчилгээний нэгдсэн төвд ашиглагдах техник тоног төхөөрөмжийг хүлээлгэн өгчээ. Нэг суманд 5 сая, аймгийн хэмжээнд нийт 100 орчим сая төгрөгийн тоног төхөөрөмжийг хүлээлгэж өгсөн байна.